Ослол буюу наадам нь Монголд шашны тэргүүн өндөргийн санаа зэрэг 1639-өөс 1722 орны хооронд залах үеэс эхэлдэй наадам хэмээн үздэг юм а. Тиймээс эр гаруй жил завсарлаад байсан даншиг наадмыг 2015 онд Монголын бурхан шашинтны гандан тэгчлэн хийд нийслэлийн засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулсан нь сүсэгтэн олон болоод нийт ард иргэдэд ихээхэн таалагдсан. Учир нь түүх соёл заншлаа сэргээж даншиг наадмыг тэмдэглэснээр Тэнгэрийн бурхтыг газарцалж бурхан шашинтны хатуу үлтэй номыг нэгэн дор гурж хүчит бүхчүүд нурам ихийг уралдуулан барилдаж хүлэг морд нь тоосоо өргө уралдаж ирмгийн харваачт нь цэцмэргнээ сарын өрсөлдөж хотол олноороо сайхан натхыг бэлэгддэг байсан юм а. Энэхүү биелэл нь 2015 онд хэрэгжиж Архангай нутгаас даншигын арслан цолтон төрж байсан бол 2016 оны улсын баяр наадмаар даншигын арслан улсын арслан болж 2016 оныхоо даншиг наадамд дахин төрүүлснээр даншигын авар болж байна. Энэхүү арын сайхан Хангай нутаг 2016 онд одтой сайхан наадаж улсын арслан даншигын арслантай боллоо. Харин үзүр түрүүнд аймгийн зан Түмэн Дэмбэрэл үзүүрлэн даншигын зан цолтой болж байна. Мөндөд үзэгчтэй даншиг наадам өрөө эцэм 2016 баяр наадмын үндэсний бүхэн барилдаанд 256 бохор эдснаас Арангай аймгийн болго улс мэрият Зэвсэг 450 дугаар анги их цэг олон улсын сэргуул бүхүлэгтэй бичээнийх Монгол улсын залуу урслан Эринцэн Бимбийн пөрөв давг 8-4 удаж даншиг наадмын авраг цолны бусдаг анга туган тойрлоо. За баярлалаа. Тэгээд хүм мандлынхаа ногоон дэмжээнээс бас энэ даншигын авраг гэдэг хэм цолыг хүртсэндээ баяртай байна. Тэгээд ер нь монголчуудын өв соёл сэргэж монгол монгол ард түмэн маань сайхан нааддаг болсон байна. Тэгээд энийг бас ард түмэн маань бас энэ олон жуулчд бүгдэнд нь харуулсан байх гэж бодож байна. Тэгээд бүхчүүд маань бүгд эртээ бэртээ сайхан байцгаалаа. Тэгээд даншигын авраг гэдэг цолыг арслан авраг гэдэг цолыг дараалал үрдсэндээ баяртай байна. Тэгээд Арангайхаа нийт ард түмэндээ монголчуудаа бүгдэнд баярын мэнд хүргье. Арангайчд нэр үнэхээр сайхан наадж шүү дээ. Нийт Арангай аймаг маань энэ жил бас төрөө үзүүрийг хүртсэн. Үүнд бас сэтгэгдэл. Оо тэгэлгүй яах вэ? Тэгээд бид нар чинь бүхчүүд чинь нутаг усаараа овглож явдаг болохоор энэ нутаг усны нэрийг гаргаж явдгаараа Арангайхан энэ жил одтой сайхан наадсан. Тэгээд бас их баяртай байгаа. Энэ жилийн даншиг наадамд 256 бүх итавыг гайхуулан барилдаж даншигын ачин даншигын зан цолтонгууд шинээр төрсөн бол Шагаа Харван тэмцээнд 2015 оны улсын баяр наадмаар төрүүлж байсан Өмнө Гой аймгийн Харваач дөнгөтэй сайхан байж 2016 оны даншиг наадамд төрүүлж наадам ч олноо баясаг.